орой минь орой минь олонд ногоон автобус гэсэн нэрлэхдээ ч одоо алдарч баа. Тэр сэдвэрээр агцли. Твч ногоо гэхээр ташаад мэдчихвэн үү? Тэ ногоон автобусны тухай ярих гэж айлхаж байна. За, реакцийн шин дугаар. Одоо алдартай, дуулаантай ногоон автобус. Алдарт ногоон бас байгаа. Аа, улаан тийм ээ. Автобусны асуудал энд хооронд бит хоёр ярих гэж байна анхны реакшн болохоор мэдээж хель мэдээлэлээр заав автобус ашиглаж байгаа юм байна. Улаанбаатар хотын нийт твэр хэрэгсэл бүймэн горч автобусыг шинжилж чаа гэсэн мэдээ явчихсан. Үүнд бол мэдээж таатай анц. А гэтэл автобусын хөдөл таах ажиллагаатай холбоотойгоор устрын бүлэг одоо бүлгүүд, намууд дуугарч ирсэн л те энэ нь алдаатай зүйл болоод байна. Шууд хөдөл таа аултыг нууц нууцд орсон байна. Энийг илрүүл гоч ч гэсэн шүглөлэйч ирсэн. Хүн намын төсөлдөөлөж гүшүүд оч уч үзээ танилцаад автобусаа үзээд Ата автобусны нөгөө нэг автоверийн дугаар гэж үтгэрчтэй. Тэр дугаарыг ин авсан зургийг тавьсан байсан л да. Дугаар. Арлын дугаарын. Тэр дугаараар н интернетээр бич нүү Америктээс юм болохоор машин хөдөлтөж авахта. Арлын дугаараар нөгөө тухайн автомашин аварт орж исэн юм уу? Ямар нэгэн байдлаар мөргөлдөж исэн юм уу? Осол аваар хийсэн юм уу? Гимклийн зэрэг нь хэр байсан гэхээр бүх түүх нь гарч ирдэг. Тэр нь тэрийг нь хаягад үсэхгүй. Тэгсэн ч нัยгуу соньн 1993 оны автобусг хараад хэр юм шууд гарах ч байгаа. Ялангуяа тийм автомашины хөдөлгөөнөд их хүнддэх хүмүүсийн би яриа сонсч ирсэн. Энэуд нэг автобус нэг тийм ингээд хуучин автобус асурлаад ороод ирсэн. Аяг олон баримтаар батлагдсан шүү дээ. Нэгэ их устаа жараа устаа хийсэн. Салон нь хуучин, гадна талын нь мөл цамаас болцсон, тийм үү хуучин Олон удаа олон жилийн эдлэг ин төрсэн автобусыг зас сайжрууллаа. Тэгээд дээрэс нь ногоон бүдгэр бүдчихсэн. Хооло энэ төрлийн асан техникийн хооло энэ төрөвчрөө орлуулсан ч байх шиг. Тэгээд яаж чарсан? Энэ бол хуучин автобус. Хуучин урчندہ бүр нэг л олон жилийн өмнөх юм автобус. Тэгээд ийм Улаанбаатар хотын паркыг шинжлэх гээд 4500-аар нь 5600-аар автобус оруулж ирэхт ийм хуучин өвчрөө орчраад ингэж яд. Тэгээд яасан их зоригтай. Тэгээд яасан ичдэхгүй. Ясаханц атгийн гэрэл хэлмээр байгаа. Тэгээ ийм л хэрэг болоод өнгөрсөн. Тэгвэл энэ бол манай нийгэмд болдог үе тэмдлүүрийн нэг илэрхий, нэг илэрсэн хэсэг юм болоо гэж бодъё. Үнэхэр их хэвтер. Бас өөдгөө сэтгэлгүй тэ одоо нөхөрт. Хонц шин сэтгэлэрж янх хандсан. Эсвэл татвар төлөгчдийн мөнгөн дэр бүжгэлсэн зэвүүн асуудал боллоо шүү. Улаанбаатарын нийтийн тээвэр автобус гэдэг бол яг 360000 хүний айжиндэрлтээ шууд хаалбатаа суудал. Энэ маань автобус маань хүмүүс өдөр тутмын хэрэгэлдэг. Унаа байгаа тээврийн үнэ. Чоо хийгээд эхлэхээр нь жоохон гайхсан. Өөрөөр хэлвэл өмнө нь л юм автобус зөндөл орж ирдэг л байсан. Талбаа дээр автобус тавигдаад ирлэхээр би бүр одоо цочирцсон. Одоо Монголын түүхэнд байгаагүй юм юм болж байгаа байхгүй. Нэгэс энэ доо их хэржэж байгаа нам эн доторх энэ энэ болохгүй бүтгүй юм асуудлууда ингээд яагаад ингээд олонний өмнө ил тавьчихсан болов чо одоо энэ амын онцлог бол их нуудаг нам штэ би талбай дээр байх тагч үтсэн үзад айгуу баярлсан штэ юунд баярлсан гэж монголчууд айгууг сонирхож чадсан тэгэхээр би бас монголын арт хүмүүс аваа жоохон херсэн болж гэнэ үү бид нар татвар төлж байгаа мөнгөө юунд зарцуулж гэнэ юунд зориулж гэнэ гэдгийг бас сонирхождөг болцсон сониуч ата тэр цанг нь ашгүй дэ гэж утсан. Яагаад тэгэхэр дүүнтэй хэлж чинь те бид нэр ингээл тэгээ отааш хий хулгайлуулаад байгадах хэрэгтэй юм уу? Яагаад бид нэр ер нь төрд мөнгө гэж байдггүй дандаа л татвар төлөгчдийн иргэдийн төлсөн тэр мөнгийг юунд хэрхэн яаж зарцуулж байгааг өдөө олон жил бид нэр ерөөсө сонирхтгүй явж ирсэн юм шиг байна. Тийм болохоор бүр ингээд тайлж чинь те ямар том зүрхвэ гэд. Яагаад тэгэхэр бүр сурцгацсан юм шиг байна. Яг буруу хин тхний бурууисэн гэж та зөвгөр хөв өний үед юу гэж дутсан бэ? гэ өөр их тодорхойш. Тэр ажлыг зохион байгуулсан хүмүүс юм боруу байлгүй дэ. Одоо жишээ нь гарьс сөксөрсөн хүмүүс, тэр худалдаа үйл хийсэн хүмүүс, тэр чинь нэг тендер шалгаруулах. Гэхдээ тендер биш юм шиг гоо шууд гэрээ хийчихсэн. Тэр гэрээ байгуулах зөвшөөрөл авсан хүмүүс. Тэр гэрээ байгуулад гаднаас одоо тийм нэгэн хуучин автос авчраад Улаанбаатар хотын паркыг шинэчлэе гэж яхад ордуулхаар ингэж тийм булгаа хийхийг оруулсан бизнесийн байгууллагч гэсэн тэнд буруу таа гэж бодож байна. Тэгээ тэнд удирдахсан хүмүүс тодорхойшто сай манай Улаанбаатар хотын дарга байжгаа доктор Сүмэе базар дарга. Тэгээ дээр нь манай хот чинь түүчрлийн билүү? Утааныч хөлөм сайттай. Отынхаар утсан сайт. Тэр хүмүүс бүгдээрэл оролцсон бүгдээрэл мурууттай гэж ойлгочих. Маш том хулга авлигын жишээ болж байгаа нь. Маш харамсалтай байгаад байгаа хгүй. Тэгэхээр өөрөөсөө бид нар харлаа шүү дээ. Энэ ногоо автобус мань. Бүр 1993 онд үйлдвэрлсэн хуучин автосы капитал засвар хийгээд орволж ирсэн. Сайн илэрлээ. Энэ манд ихтэй дандаа шинэ автобусны үнээр тэгээд ар төмнө хараад 2023 оны шинэ загвар гээд ингээд зарлаад тэгээд тэр тухай бүр нийслэ дайгүй хурдтай шүүс клипийг үзүүлээд бараг салют бодсон штт. Юу юм бэ? Тэр нь л. За тийм баг тий. За улсын төсвөртөө тавигдсан мөнгөр бол энэ бол 387 тэрбум төгрөгийн билээ. Автосын зэрвэлэгдсэн мөнгө. Одоо тэрнээс төлөгдөөг байгаан 47 тэрэм. Тэгэхээр ер нь бол 340 40 тэрэм төлөв. Аа чи төлчихсэн байгаа. Энэ автобус зөв үлээд гараа хийсэн ба. Гэтэл нөгөө нэг 810 автобус гэж яриад байгаа. Тэгэд ихний орж ирсэн 100 л идэ ийм асуудалтай ба шттээ. Хуучин автобус ууж таарч байна. Үлсэг энэ бас ухсарч л байгаах тийм ээ. За одоо тийм л байх. Бодж л байгаах гэж ба. Вьетнамд ч юм уу тий хаан чи энэ. Миний хавьд бол эн дээр бол бас ерохох намын цэвэр уустрын реакц юм дээр явлаа гэж би бодот байгаа. Судлаачид юуд бол за тулаан нэцтэйл хурцтай нэг ганц хоёрын туг дахидахндаа л гэсэн тим байдлаар ойлгосон. Гэхдээ ингэж айхтар оо том л өөр мэтэр явааг гэж бол би төсөөлөөгүй. Харахад бол яг ху хамгийн эмгэнэлтэй байгаа зүйл нь яг Эдтрийн хөдөл таах ажиллагаатай үүдсэн анхны асуудал биш болоод байгаа нь арай сонирхолтой mm -hmm. таа. Иргэний зүгээс бид нар л яг хэл мэдээллийг эдэн цаасаар хөдөл төрж аваад шүгл үлээдэг нөгөөс төгөл чинь дөрөв дэсгэллийнхэн дуу гаадахаар нэгт айгу нотос нэгсэн баг. Яагаад энэ автобус чинь бүрс түлж дайрч ялсан юм бэ гэхээр эн чинь шинэлээ шттэ. Юугаас солиороод байгаа юм те. Нигэмд гой юм их гэхээр эргээр хараач э гэдээ бүр нэг басамжлан доромжлоод нөгөөдүүл нь бүүр ингэдэг нэг шантаачч мөнгөний хэлбэртэй сэтгүүлчүүд нь соошлооч наар хад иргэдийн төрхийг яаж угаадаг вэ гэдэг гээд тахад айгүй зөөцлс дэс наадад. Хойл энэ бэлтгэсэн мэдээг За. Чи чэдэг. Нийслен сүйн түүхэнд байгаагүй өндөр төсөв буюу 420 тэрбум төгрөгийн төсвийг усын төсөв тавиулж 13 жилийн дараа автобусны парк шинэчлэгт гинхсэн мөртлөө бүгднайрамд Солонгос улсын дампуурлаа зарсан үйлдвэрээс гатал залсуур хийсэн хуучин автобус 600 ширхийг авхаар гэрээ хийсэн твгжрийн сайдаар ажиллаж байсан Сүхбаатар хотын дарга Сумьян Озор нар ажлаа өгөөд асуудлаас цогтлаа. Давын орхигдсан тэнүүогоо компаний захрлыг танихгүй гэж ардын намынхан гүрэж, намын нөхдрөө гүгэж иксэн ч гарах гаралтай усны хурлын гишүүд тэр дундаа Скватраар замжуулж тендер авсан гэдэг асуудлыг засгийн газрын хөрөнгө оруулах газрын дарга Амар Уйсгалэн мэдээсэн. Тэр яг миний сүүлд авсан мэдээлэлээр Дархан Уул аймгаас гаралтай хүн юм шиг байлаа. Манай өмнө нь сонсон мэдээлэлээр бас Дарханаас гаралтай ус төрчөд дэмждэг гэсэн юм мэдээллийг би бас саяхан авсан байна. Гэвч Сүхбаатар сумяа уузраар нэгэн сайдаа нөгөө нь хотын даргын зөүлэн судлаа өгөөд асуудлаас зүгтэж болохгүй. Хариуцлага үлдэх ёстой боيو төсвийн мөнгийг авлигын шинжтэй захран зарцуулахныхаа төлөө хуулийн хариуцлага хүлээх ёстой го сөрөгчин үздэж байна. Эний ямар үйлдэл төр боруу? Одоо хөүлцөрсөн зэрийг тодорхойлох хэрэгтэй. Тэгээ хуулийн хариуцлага одоо оногдуулах хэрэгтэй. Түүнээс биш ганц хоёр дараг тэгээд альбан тушаалаас огцроод ингээд өнгөрслөх зүйл биш. Бидний альбан тушаалаас огцрохвол өнөөдөр ч маргааш ч хизээний зэвгт төрөө өгөхөл ажил штт. А тэгээд тэрний өмн ин юм том холга хийчихэд тэг их эн зэмгүй ингээд явчих болохгүй штт. Төртөө төргүй эднэр чин дараагийн альбан тушаалда очихдаг штт. Одоо ингээд тодорхой хугацаа өнгөрөөд хүмүүс мартдаг. Тэгээд сонгуул болдог. Тэр сонгуулаар дахиад хичнээн хулгай хийсэн ч вэ? хичнээн хил яманд өртсөн ч вэ? тэгээд бацаа сонгогдตก. тэгэхэд болгон төшаалд өрчлөв. дахиад хулгай өргөлжилдэг. ийм байдал Монгол сүүлийн 10 20 жил ингээд өргөжлөөд давсаар байгаа. манай бас эдийн засгийн хөгжил бүү. одоо юу гэдгийг хүний эрхний хөвдөж одоо наад захын эрх хэрэгчлээ хангах хангахгүй. тэг ер нь нэгмөрөжхөхгүй шүү дээ. тэгээд энэ байдлаас болж байгаа л гэж би бодож байна төгсөл хариуцсан сайтнаа шууд бууя гээд буус. араас нэг хонгийн дараа эр хүнний жудаг гаргалаа. Би баг буулаа. Яг эр хүнний жудаг гэдэг бол хүмүүсийн өнцөг байсан. А сасга дараа бол өөрөө өөстө гой яслал би одоо өөстө билагийн мал гэл ингээ буус. Гэтэл бүр хаа ууса хойлцын сайтнаа ирээд би сайдынхаа ажлыг өглөө би л одоо хотёосоо аврахгүй бол би супер баатар болохгүй бол болохгүй нэгэд хүрэв. Нөгөө хуйлаар аагна гэвэл нэг хөдөлсөж мэлцэл явд тийм байхгүй шууд өрөөсөө баргал өнөө маргааш шуугил ингээл томилцсан протстоор яваад ямар хурдан асуудал явж байна. Касет уншдаг, эфем явдаг автобусыг оруулж ирээд зөксөх үйлдлийг энэ ис үйлдлийг ганцаархнаа хийхүү. Хамсаатан байж л таарна. Энд цахиалагч нэг байгаа хөдөл таах үйл ажиллагаанд оролцсон хүмүүс өрийн өндөр альбом тушаалтнгууд бүгд энэ үйл ажиллагаанд хам хэрэг багхгүй юм чинь. Гэвтэл ганцаараа ягаа тэнүү огоо гэдэг хүнийг тэр автоэврийн газрын гархтай нам шорон гээчвээ цахаалагч итгээдүүд ус црийн үндэр альбан тушаал хариуцлагатай альбан тушаал хашиж байгаа энэ автобусны гэрээ хэлцээр нь гарын үсэг зурсан төсөн мөнгөний цахин зарцуулах ирэх бүхий хоёр хүн иргэн яагаад өнөөдөр альбан тушаалаа өгөөд хамгийн энэтхэдтэйг огцроог авилах альбан тушаалын хэрэгт одоо орооцлосноос ажлаа өгөөгөө ёс зүн хариуцлагыг хүлээнэ гэдэг чинь өөрөө тис хүндлэн утга ёс зүн хариуцлага гэдэг чинь би ямарчлал яахов ямарчсан ажлаа өгчсөн одоо шалах ажиллагаа нь ингээд явж гэн. Гэтэ нэг нь алдчих уу ихтэй. Ясцын алдчих уу ихгүй. Хойд талын сайд нь одоо хотын дараа нэж. Ясцун хариуцлага хүлээнэ гэдэг маань авилга альбом тушаалын хэрэгэ уруулан ашигласан үуднес одоо ясцун хариуцлага хүлээгээд гарч байгаа гэсэн үг биш шүү гэж байгаа юм. Тэгэхээр энэ юу гэсэн үг юм бэ? Билэг бохохгүй наа. За төвчл хариуцсан сайд Сүхбаатар би энэ асуудлыг хариуцахгүй ээ. Би өөрөөхөө ирэх мэдлийг хотын дараа шилжүүлсэн эрхээ шилжүүлсэн үү дээр тушаалны нөхцөл байга гэж ярьсан. А гэтэл хотын дарга нь надад төдөлд хамаагүйш. Энэ бүх асуудлыг Сквадер сайд хариуцсан гэсэн. Тэнгүүд хоёр хүний дунд ерөөс ямарч хариус хезэнгүү ингээд хаягдчих жоох. Гэтэл гуравдагч хүн одоо хуульч сайд нь одоо ингээд энэ буруу асуудал болсон байх. Хөрнгө мөнгө өргөцсөн бай. Би одоо энэнийг гэлрүүл ингээд ингээд. Забраг Баатар болохгүй. Тэгсэн. Тэгсэн. Маш ийм өргөцсөн тэгээ хөгийн тэгэл энэ ч одоо нэг нам бий. нэг нам бий ч. нэг нам алгацтай энэ ч одоо бүх шатанд нэг зүсэг барьж байгаа хүмүүс тавилт бүлэхэж байгаа шүү дээ. намараа хариуцлага хүлээх хэрэгтэй. монголчууджихгүй нэрвч чинь тий нүрсний хэрэг, жидгүүр хэрэг сургалсан тий за нүрс нь бол явж байна. хөшлөгийн банк гээл одоо за одоо нгоон автобус гэж. тэгэхээр нгоон автобус гэдэг бол одоо том олонлтны юу вэ гэхээр нгоон автобусны жишгэр ийм бүх хөдөлтойх ажиллагаануудыг ганцхан Улаанбаатарт үүш. Зүгээр л хөдөлтойх ажиллагаануудыг танаар. Гитлад үтчих. Тэгэх юм бол ингэж зөрөгтойгоор хөөснцэрч юм уу? Нэг ингээд гагнаас ч юм уу ингээд оо техник мэдэхгүй энгийн хүн ойлгоод харцхаар юм хийж айхгуур ороож иржээ гэдэг чинь. Энэ хавтгал гэсэн үг. Энд энд байга гэсэн үг. Ганц нэгэн аан дээр чиш. Тий. Аа хэрвээ ийм юм хэрвээ энэ дэнд байдгүй бол жоохон ч гэсэн айх واخхой. Аа. Айгаад коо ядхат таагаад аймар. Тэгэхээр айхгүй байх гэдэг чинь болж идэх гэсвэл хийдик гэсвэл сурцсан гэсвэл заав 600 тийм хогийн цаг дээрээс автос авчирж ингээд Улаанбаатар хотёк төмөри хогоор дүүрэх биш. 300 эсвэл 200 дээр агаар тийм ээ. 300 өшөө өндөр хамгийн орчин үеийн хамгийн сайн автобус авчраа тэгээд нийлүүлээд эхлэх ч тийм бүгдээ автобус нь цооморөн шүү дээ бид нар одоо ингэж хоцрогдсон хуучин гэмби суталны идрхий тэгээд одоо хууйтэн тий паарна гүцэд үлэхгүй ута хайсан одоо тийм хамгийн байж бол хамгийн муу автобус нь цооморго тийм өчсөөс нийдин тэр магадгүй хөччихгүй шүү дээ би автобус нь цооморөн шүү дээ би цэвэрхэн автобус нь цоомор байна тэгээд тийм цэвэрхэн автобус авчраад ингэж явуулах юм бол гүүр дээр тэр гүүр дэвх орохынч гэдэг юм уу ер нь дандаа автобусаар л явууч гэмээр ба шүү дээ. Ер нь Улаанбаатарт автобус энэ нийтийн тээвэр хөгжихгүй байгаа нэг их метро бариаггүй эсвэл тэр агаарын дүүжин замч хүлүү тэрийг хөгжүүлээгүй биш. Ер нь ингээд шинэ автобус авчирдикгүй шинэ техник нэвтрүүлдикгүй дандаа хоцрогцсон хуучин аюултай тий бохөр заwaan ийм зүйлийг дандаа хулгай зилгээр ингээд нийлүүлснес болоод зүйл хэвэл магадгүй хөжөөгөх байх. А Улаанбаатар хотод явж байгаа автобуснууд дотор ер нь их тийм гоё атайхан автобус байдгийг юм. Тэгэхээр энэ саяны 400 юулаа 600 тэр ногоон автобус төдийгүй ер нь сүүлийн хэдэн жил нийлүүлсэн автобуснууд бүгдийг л харах хэрэгтэй гэж болж байгаа. Тэдгээр бүгдэрэгулга байсан, бүгд ловер байсан. Тийм учраас нийтийн твэр хөгжихгүй байгаа юм гэж хэлмээрээ. А тэгэд хариуцлага үүрэс төвцдөг юм шиг байна тийм ээ. Яа энэ хариуцлага тооцоог хизээч хариуцлага тооцсон бий сонсогддоог. Ер нь энэ 400 автобусэнд юу нөгөө 600 ногоон автобусөн дээр 400 сая автобусөн дээр тийм Авто ингэж үйл болоод өнгөрч байгаа ч гэсэн их хин хизээ яаж хариуцлах тооцох юм те. Тэ. Махдгүй тэр бүрхөг хэр хариуцлах тооцохгүй ч өнгөрөх юм билээ. А тийм байвал дахиад нэг одоо юу гэдгийг 400 саяын улаан автобусны дээр махдгүй 5 тан... нуга автобусны дээр 500 саяын улаан автобусны хэрэгц гэдэмүү гарахыг үгүйсэхгүй. Ийм байдлаар л үргэлжлэн. Анханаас анханасаа энэ тендерийг анханасаа энэ хулгай зөвхөн байгальтай хийсэн байнэ гэж би бододогш. Юрн бол нэг жилийн өмнө нууцгийн зэрэгт орсон 80 80 тэрм төрийг шилжүүлсэн гэж ярьсан байх. Сквотер сайд өөрөө. Би тэгээ дараа нь сочлоор асуусан. За тэр ямар юм шилжүүлсэн бэ? Яагаад нууцгийн зэрэгт оруулж байгаа юм бэ гэж асуухаар үл хэлээгүй л дээ. Тэгээ сая тэр нөгөө нэг автобус ирэхэд л иргэд мэдчихэж байхгүй хуучин автобусоруулаад ирчээ. Машины арлын дугаар нь хайгал хитэунд хаанааг үлдвэрсэн машин байна гэдэг мэдчихдэг болцсон шүү дээ. Дараа нараа бас арай ч ингэж ойгоож болохгүй байхгүй дараа нар одоо нэг энэ тендер зохион байгуулсан энэ бүх угнуул бүх аппаратд байгаа. Шалах сты техникийн баг н байгаа, удаалтаалын баг н байгаа. Гэтэл иймэр өөрсөсөө өрсэ, зайлуулаад зөвхөн автобус нийлүүлсэн тэнүү угаа компани а тэгээд үйлдвэрсэн солонгос хоёр захирал руу бүх буруужихад ингээд зүхтэх гэтэн л. Бүх юм нь хуур юмштэй. Ингээд хуурч болдго юм уу? Тэгээд тэр нөгөө юуий лэ? Арлын дуугар бүх юмнууд нь зөрүүтэй. Тэгээ пуури сегэн дээрээс эвлүүлсэн шиг л тийм л автобус авчирч хаал оо улаанбаатар хотод ирэгдэд бид нар гоё автобус яалаа баг карманааса мөнгө гаргаад аваад өөрсдөө ууж байгаа юм шиг юм шоу хийх гэж оролцсон бохоо би а хийх гэж. Одоо сайн уу нэг муу машиныг гоё болгож ордж ирлээ шүү дээ. Сайн. Гоё машиныг муу болгож акталдаг юм уу дос л хамтхан өнөр өн хайлцулаад 40 саяд авчдаг тий ланд 200 өө үн хайлцулахгүй штэ зөвөр ингээ зарлаад нэг сонингийн тэр тэр дор болно зарна гэж байна тий чин эсвэл ингээ баахан ингээ таархуу машины дунд тавь чин тэр дараг хараа алах бол юусэн хариуцлагагүй ш тир дараг нар халагдтал байсан штэ тэр халагдах ажлыг бид нар аль эрт хийчихсэн хүмүүс л байхгүй л өө хамгийн гол тэр тэр тэргээр халагдтал байлээс гэсэн хэдхэн сарын дараа бид нар чи ажлаа өгөх байсан а хэрвээ одоо хідэн тэрбум дөрөгний мэтгөө одоо энэ төр чи хуржүүлээд үзүү замбраагийн хэмг гарна штэ тими их лөөөр хулга хідэн хүмүүс одоо нийлээд хийчихсэн юм бол энэ бол зохион байгуулалтын гинт хэрэг тэр ус тохиролц учруулсан хохирлын төлөө тэгээд энэ дахиад тэр автобус нийлүүлэхгүй байгаад энэ Улаанбаатар хотын иргэд төгжрөлд тийм ээ нийтийн тээвэргүйгээр оврсон тэр цаг хугацааны хохирл бүгдийн тооцож энэ тодорхой хариуцлах тооцохгүй бол болохгүй шүү дээ Сангуугийн хариуцатоцхой бол болохгүй. Бүүр нэг юм ирүүгийн хариуцатоцх хэрэгтэй. Нэг гоо дампуурсан компаниэс үлрүүг автобусч болж таарах шиг юу юуч болчих вэ? Одоо тэгээд ерэн зөвөр яг их бид нар ингээл эсвэл монголчууд ийм оож уу юм уу? Эсвэл ийм техниг юм уу? Одоо сонгуулийн өмнөх нь л нэг ялөх бах тээ. Тэгэж нэг энэ тоглолтыг их мааштайгаар шийдэгдээд би ингээд хариуцат тооцолор шүү гэд одоо магадгүй нэг нэг шин эсвэл нэг жинкнээс шин автобус н хэдэг орулж ирэх байха. Нэг үзүүлэнг юм байна. Сонголын өмнө Зайл Бөв гэдэг компани дампуурсан гэдэг би болохгүй. Тэгээ шүгэл хөлөөс нэг на компани чин дампуурсан компани байна аа. Солонгос улстай 2022 оны 7 сарын 12-нд дампуурлаа зарлаад одоо нөгөө нэг бүр иргэдэхэн хөдөлгөөн болоо дахиад усаа дам усаасаа мөнгө зээлсэн 2 тэрбум орчим сая 2 тэрбум воны өнгөлтөө зээл авчаад зээлээ эргэн төлөхгүйгээр зүхтад гараа авцсан хүмүүсийн тампууралаа зарлсан кампан байж тээ. Үйл төршний эвлэл наач ч юм уу бослого гаргаж инж тээгээд шүглвэлээ гэдэг хас сэтгүүлч дугуулвэсэн. Яг тэр нөх хэвлэлийн баг хурл хийгээ. Зайл дэүүгийн хэвлэлийн баг хурл хийж хахад бид нэг шиг үйл төр дээр нь очиод ингээд өнгө үйцсэн юм шүү. Тий, өнгө үйцсэн. 40 сэтгүүлч өнгө яваад хур их Вьетнам айх од өнөөдөр 5 цай төрг үзтээ. Вьетнамаар Ханои манаар жоохоо аяла, давтуус мавтоус энэ тоомоо төлч төч парламентын ч лоббины хуулийг хэлхийн тулд нүд төлөж ингээд улс орн аялуулаад тэгээ Монгол хүм бас онцгой бас нэг жоохон дийм юм шиг ингээд хаад ингээд нэг хоолонд дээ тав дунд нэг ахаар бас тэгчих бага нэв танилын өөр халуун энэ хармар юм энэ олчих гад нуудгүй хүн дуугардаг уу гэт за ингэв чийлт их чих юм болов гэдгийг нь бас оо монгол хүний характер байж магадгүй сошиалар ингээд харчихад хотын дараа ингээд дуушлаараа гэлин гисэш тэгсэн чинь бүр ирх хүний жоодаг аврах хүний ясмас гэд. Гэхдээ ийм хандлага гарахт нь бүр бүр хамаг дургуурсээ. Саяны автобусны хэрэг дээр чинь эргэн юмбаа огтой цэцгэн миниби шүгл үлэхэд надруу яасан гэж нийслэлээс ярьж байгаа. Хөөе, амаа татараа, арतलाа харж яваарэ. Тэ, шүүхтэр уулзъя. Шүүх цагдаа дээр чи ярьсан юм аа? Нотлоораа гэж занал хэлж байгааахгүй. Тэгэрэн би шууд битсэн. Ямар том юм бэ? Энэ бол хулгай. Интернет хутлан арихгүй. Би хэл тустаа мэдлэг олсралтаа хараад эний чинь Зайл ДЭҮ гэдэг компани чинь дампуурсан гэдгийг нь гараад илрүүлчлээ. Энийгээ биш хүүхдэр очнотлие. Намааг цагдаатаа өг гэж хэлсэн. Яг үнэн хэлэхэд бол тийм нөгөө одоо евро стандартын автобуснуудыг бол тийм яг энэ авсан үнээр нь бол оруулаад ирэх боломжтой юм биш үү шүү дээ. Бүгэн боломжтой. Заавал мөнгө зар шаардлага байхгүй. Одоо Казахстан нэгээр улсад яг тэр авто шинэ оны автобусыг нийлүүлээ гэсэн чинь ямар гоё автобус одоо нөгөө ингэсэн сайн нөгөө сошиал дээр Монгол улсад Чехийн элчин сайдын Чехийн элчин сайд хийжсэн хүн бичсэн байлээ л дээ. 2020 онос хойш ингээд автобусны асуудал ингэ яригдаад ирсэн юм. Тэгэл нөгөө нийслэлийн удирдах та уулзаал бид нарт нөгөө Чехийн одоо биддрийг мэддэг хуучин кароса гэдэг үлдэр маань эвеко болоод илүү гоё автобус үлдэрлэх болцсон. Бид нэгэ тана автобус нийлүүлэх сонирхолтай байна гэд. А хүлээж хүлээжэй л юм бай. Тэгээ тед нар нөгөө нэг Юу нь бол тэ нэг 70-80 мянган евроод Монгол зориулаад бүрэн сервис дээр сэлбэгт дээр тоног хөлтэн зориулаад тоноглоо. Дээв нөгөө нэг үйлчлэгээний деппоод нартай. Тэгээд санхуужилтын загвартай ийч бүрэн үйлчлэгээг ингэ үжилтэд хүлээгдсэн юм. Тэрийг авчихвал цавцаан багсч нь л таа. Газар гаזרהас мэдээлэл авчдаг ухамсартай болсон бай н түрүү тай хэлсэн. Тийм болохоор энийг тэд нэр тооцоогүй алдаа гаргасан байх л гэж бодож байна л да. А ерэн цаашда энэ Улаанбаатар хотын иргэд төдийгүй ер нь монголчууд нийлээд энэ зүгээр татвар төлөгчийн хувьд хяналт тавих ирэх. Хүн бүхэн татвар төлөгч. Тэр бизнес эрхлэгч байноу, төрийн албан хаагч байноу, зүгээр одоо нэг бизнесийн байгууллагын ажилтан байноу бүгдэрэг татвар төлөгч. Худалдаж авч байгаа ширхэг бараа болгонда бид нэр татвар төлөгч байгаа. Тэр мөнгө мэн очиод хаанд яаж зүв зарцуулагч вэ? Бүгдийг хяндаг л болмоор байна одоо их хурлын гүшүүд тэр чин манай улсын төсвиүг батлаад ингээй өөрчлөж байгаа. Тэгэхэр доогуур дээгүүр альбан тушаалтнууд яаж тэргийг жишээ нь тий буруу зөрүү одоо ямарч тийм юуггүйгээр хамгийн чанаргүй зүйлийг хамгийн өндөр үнээр одоо шахч худалтаа авалт үүд хийж тендер зохион байгуулж дундаас нь хулгай зүлгий хийж байгааг бүгд мэдж байгаа бүгд ярьж байгаа ш Монгол хүний амь нас эрсдэлтэй ороод автобусандаа зоршиж авахгүй тоо шатаж өөх эрсдэлтэй байсан учраас бид н яаравчлан энийг нууцд оруулж хурдтай арга хэмжээ хийсэн гэдээ ярьж байгаа. Хоёр хоногийн дараа нөгөө хүн чинь оо нууцд дарааг оруулсан юм байхгүй дэ гэд. 800 автобус одоо үнэхээр одоо тэ үнэхээр шинэ загвартай автобус ороод ирсэн бол бидэнд ямар асуудалуд шийдэгдэх байсан бэ? Чин одоо хотын иргэдийн хамгийн санаа зовдөг тэ төвжилт а на автобус хүлээлт даардаг ингээд хүүхэд нь автобуснаа сууч чаддгүй тий Тэгээ нэг өндөр шаттай багтдаг уу чи хүлээдэг энэ бүх асуудлыг бас баг боловч тий Алан хүм машину тавих байсан тий сайжруулах байсан шүү хүмүүсийн амьдрал тий стресс бухим чи одоо утаа ч ихсэн буурах шь га одоо тэр нэг шинэ ногоон автобусыг харал та аа евро 5 стандартын мотор гэж хэлээ яа харуута гаргаж хэлсэн тий арайч тий Тэг юу нөгөө иргэд өөрсдөө хяналтаа сайн тогтоохгүй болвол энэ л хч хулэд байна. Бид яг юунд мөнгөө төлөөд байна? А бидний төлсөн татурыг хэрхэн хаа нэг цаар царцуулаад байна гэдэг дээр л одоо хяналт нөгөө талаасаа төрийн албан хаагч гэдэг бол арт түмнийхээ өмнөөс ажиллажях хэстээ одоо нөгөө манаанд байгаад одоо ажиллачих шүү дээ. А тэгээ теэр хүмүүс дуулна ажиллаа даатгаад бид нөө өөрсдийнхөө ажлыг хийгээд бол 50 амар явахмар л агаа төр байгууллах хувь хүний нууцыг хуулиар хамгаалж байдаг хэрэггүй юу? Өөрөөр хэлбэл төрийн нууцыг хуулиар л тогтоох ёстой. Хин нэгэн дарга, хин нэгэн сайд тогтоох боломжгүй. За илүү метаг үзье. За тийм. За энэ бүгдийг эргэж хараад энэ худал таагүй ажиллагааг одоо яаж цоцолж хөчөнгөө болох вэ гэдэг асуудлыг хуулир хүсэн үед нь гаргалгыг нь гаргаж ийж дараагийн ээлжинд ямар автобусуудыг хурдан хугацаанд хөдөлж авч нийслэлийн замын төвчлэлийг бууруулахад одоо ашиглахгүй. Аа нэг зүйл бол нийслэлийн хотод хөдөлთა авлилттой холбоотой харилцан адил нууцлал гэдэг ойлголт бол цаашид хэрэгжих боломжгүй гэдэг би байр суурьтай байна. Цаашдаа нийслэлийн хотод хөдөлთა авлилттой холбоотой бүх асуудлыг шүлэн болно. Ямар ч хөдөлთა авлилт тендерийг усыг нууцд оруулахгүй. Шинээр автобуснуудыг нээлттэй тендер зарлаж хөдөлთა авлилгыг цохион байгуулна нуцлахгүй гэж бодож байгаа гэж. Тэгэхээр одоо. Шийдвэрч юм алгалаа. Гэхдээ энэ дараах бодсон бодоогүй. Энэ одоо. Уусаа ингэдэд ойл байгаа шүү дээ юм шүү. Монгол ер нь даргын улс уу хуйлт улс уу. Хуйлын цохигддаг юм уу үгүй юм уу. Эсвэл болохгүй бол өөрөөсөө тааруулаад хуйлсан ажлаа баталж ддаг. Ер нь тэгээд харахад бол гимтергийн зөрчилтөй авилах хэлхэх болохсон. Одоо авилах өгсөн хүн бүр сүлдөд хохироод авилах авсан хүн ял өрхөй болцсон шүү дээ. Авилах тохиолын хувьд араа Энэ аюу бас эмгэлтэлтэй асуудлахгүй. Гэрээ цуцлан гэдэг хэрэг ч одоо мөнгөө төлцсөн л байгаа ах та Монгол улс энэ автобуснуудынхаа мөнгийг. Тэгээд мөнгөө төлснөхийн өмнсөн дээр л одоо энэ чинь автобусуудад авч байгаа шүү дээ. Юу нэ олвол одоо бизнесийн гэрээний тийм байдаг үзэл хараа хэдэн төгөрөг. За ингэж тэгэл ингэл тийм энэ автобусууд нь явуулсан хил дээр байж замын ороод ирцэн байна гэдэг чинь ерөнхийдөө баг 100% төлцсөн болоо. Одоо иймэрхүү яг энэ мөнгөнийх нь асуудлаар л одоо ил тод сайн мэдээлэл өг он гэр бүлийн хүмүүс ч гэсэн эх толгон дэр мэдээж мөнгөний 100% төлцөн байж чинь хилд авж орж ирнэ л дээ. Тэ. 500 автобус орж ирэхэд төр жижигдчихэж штэ өнөдр. Төрийн ирэх мэдлж идэх гэж байна. Артүмнэ тэнэг гэд басамжлан дромжулдаг юм байна. Ууныс өндөр хэмжээний булха гарч ирэл энэ Монгол ус оршин тогтнох ууйс тогтнох уу гэдэг дээр яригдэх холоо гэж би бододга. Яах уу гэж юу? Тэ, ил гарах уу гэдэгтэй. Тэгэхээр ягхон нэг том булхайд уур арталта байсан ч гэсэндээ 500 автобусны 318 тэр бумыг ил гаргаж нохоош шиг шидэж хооронд нь алцуулж асуудлыг шидэж нүгөө авилах тагаа тэмцэ таван иш ажиллагаа өргөжлүүлж байгаа мэт боловч арталта үндсэн том хоглуургаар нэрхад асар том булхаа дарагдаад өнгөрөхөй гэдэг нэг айдас нэгдүгээрт гарч ирж байна. Тэгэхээр одоо тэр буцаанд гээд сайн Нямбатар одоо сайд тэгэлэж тийм амархан тэгэхээр одоо яах юм бэл одоо тэгээд Yrun aygu tiin belert chakhsuun. Mitguu yaah butsaan geed neg yaraad titgte ter hoorond ch zendoe ik sankhuu giin khokhrol Mongol uls samschij baina ldaa. Ugulsukhu baina ldaa. Tge butsalaa gej bodogod ter mengen 100% ergij tölögdökhu. Ugui ajil 400 kho giin tsig derees sögluulsen avtusyig zasuurlakh bairakh tereege yu yaah. Otoo naasha teevrelkh tge deerne yu gdtgiin zendoe хайл татвартай холбоотой ч гэсэн зардлууд гарчихсан. Тэр зардлуудыг ядаж одоо бас Монгол улсаас гаراء явцдаг тэрийн зүгээр ард түмэн хүмүүс татвар төлөгчд за буцаалаа гэж санаа амрал өнгөрдөг. Тэр хохирлоо мэдхгүй л өнгөрөх байх л да. Ус дамцс үнцтэн дамсан биз дээ. Тэр чинь ганц биш. Үргэхээр энэ асуудал бол ягаад Вьетнам, ягаад Солонгос заа тэгээд тэр чинь ачигдаад бариад ингээд явна тэр болгон дээр нь мэдээж тэлхий олон ус ул илүү хялцтай та уучраас ямар автобус юм ямар автобус юм ингэдэг бичиг гарл үсэлтээн тэвэрлэн шүү дгүс бол юу ч хамаагүй гоо талах тэлвэрлэх төөртлөлтэр чинь юу юу ий гэж асууж тэлвэрлдэг тэгэхээр Тэр болгонд бичиг баримт бүрдүүлсэн байж таарна. Одоо юу гэх юм манайхан өөрсдөө хүссэн юм уу өөрсдөө зөвшөөрсөн болол тэр хүмүүс чинь хуучин эвдэрсэн автобусуудыг засварлаад зараад ингээд мөнгө олгоход өгч байгаа шүү дээ. Мэдээж дэмжлүүч байна уу хинч бай гадны автобус автобус зөвхөн техникийн үйлдвэрлэдэг компани шин мэ셔야 ая гэж яхад мэдээж юм хуучин ургаж өгөхгүй л дээ. Энэ бол манайхны захиалга. Тэгвэл манайхны захиалгата жисэлбэл одоо 400 сая төгрөгөөр гэж улсад шинэ автобусны үнээр мэдүүлж байгаа мөртлөө цаана хитээр 400 сая төгрөгний төлөвт авсан байх магадлалтай тиймэрхүү л чанартай бүтээгдэхүүн гэдгийг харагцалтаа нийтийн тээвэр дээр зөвхөн автобус шинжилээд сайхан болчихгүй одоо нийтийн тээвэр дээр 16 компани байдаг тэний хоёр нь улсын түрэмчийн бусад нь хувийн эмчийн компани тэгээд тийр компаниуд мань өөр өөр стилийн ин чиглэлүүд ингэж өмчлөд авцсан Ада ямар ч өөр ашиггүй ингээ маш холуур ингээ тойрч дандаа хотын төвөр тойрдог тэмчиглүүд ингээ өмчлээд авцсан байдаг. Урт рест гэсэн үг тийм. Урт рест тийм. Тэр нь хідэн хүн явуулах нь бол нэг хүнд үйлчлэх нь бол чухал биш. Аль болох хол яваад хоосон ч хамаагүй яваад татаас авчдаг байхгүй. Аль дэгл татаасаа бидний татар төлөвчдийн мөнгнөөс авдаг. Жийт 229 тэрбумыг хувааж авдаг. Энэ бол бас их мөнгө шүү. Энэ бол ерөөс артусны map байгаа байхгүй. Яг энэ зургатар гараад ярдэг үгэн төгжрлийг бууруулах, утааг багасгах гэрдэг. Гэтэ аль альт нь ямар ч хөвнөмөр оруулхгүй одоо бүр эсрэгээр улам одоо бохирч байна. Ямар ч зэрэггүй нэрээ. Ийм үйлдэл хийгээд тэгэд энэ хүмүүс төрөөсөө тэр нэг нийт олонний өмнө гараад ярдэг тэр зөрлөг, нийт ард түмний ирэх ашиг гэдэг зүйл бол хизээж тарих толгойд нь байдгүй зөвхөн холгой бодчихэд үйлдэл болгоно, гарын үсэг болгоно, ажил болгоно. Ийм байдгийг л харуулж байна л та. Тэгээ энэ бид нар энэ яг нийт иргэд хямлт тайхгүй байхгүй энэ улс орон тэгээд үнэхээр сүрээ дууслаа шүүд. Яг нь сүүлийн 10 жил Монгол улсын эдийн засгийн өнөхөд өсөөгүй. Ямар ч өсөлт байгаагүй. Маш бага. Яг нь нэг юм хий өргч гисэн юм байдалтай орчихсан. Энэ өөр би бол бизнес эрхлэгчдээс болсон гэж боддгоо. Бизнес эрхлэгч таแรง энэ улс орныг авчирж байгаа. Түр дээсэн мөнгөөрөө. Одоо энэ нийт бууралтыг үү гэдэг төрийн албаагч төрийн албый бүгдийн цалинжуулалт бүх зартлын төлөв төрөөс хийгдэж байгаа энэ булсан блог үүтмэн хөрөнгө оруулалт тийм мөнгөний төлбөрийг бизнес эрхлэгч төлөө явуулж байгаа. Тагнуулынхаа энэ дээр маш удаан хөдөлсөн. Маш удаан хөдөлсөн. Цагдаагийн байгууллага маш удаан хөдөлсөн гэж би бодлоо. Яаг туулынчи өөрөө ингэдэд удаан ортон мэддэхгүй ноцтой. Ноцтой гэдэг байна. Гэхдээ тагнуулынх нь тэгэл яагаад тагнуулынх нь ч инжин сонсгол масгүй гэдэг юм уу? Яаг тийм далдур чагнаддаг магадгүй үйл хө Эний үйл ажиллагаатай хамааралтай тий зүйл явчахад нууц давхуулсан цагаас ахуулаад тагнуулах ажил хийх хэрэгтэй байх зүйлтэй. Түнш нууц давгүй гээсэн шүү дээ. Ууга авааг өсвөл тэ авсан байжсэн авааг уулаад хуурчихаа байхгүй. Ийж айгүй эргэлзээтэй зүйл болж байна. Өөртөө хамаараа хэлсэн үг ээ ингээ ууусх гэж сууж шүү дээ. Дэлхий зарааж яваа юм аа. Авилын хэрэгүүд сайн төгөргөөр иргэдэг байсан. 10 сая төгөргөөр иргэдэг байсан. Их сонсгдтук байсан. Өнөөдөр авлага хэл хактуудын хэлэвсэх хүн тэрбум төгрөгөөр яддаг болсон. Ганц нэг тэрбумч биш хэдэн 10 тэрбум хэдэн 100 тэрбумын хэрэгүүдийн тухай бид ндруулган сонсчих юм. Тэгэхээр эн чин тийм их боломж тийм их эдийн засгийн хөгжлийн үеүдийн эдийн засгийн нөөц баялагийг зүгээр л дээренчэд ингээд тулгаалаа суугаад баг шүү. Өнөөдөр бизнес эрхлэгчдээс илүү улс төрчд хамгийн их мөнгө эргүүлж хамгийн их одоо жишээ нь эдийн засгийн болцоог өөрөө атгахж байгаа. Тий шүдргурсаар. Одоо үүнхээр нэг их барьгчтэй нэг Үнэхээр хариуцлага тооцгийг бодож ийсэн бол энэ бүх нөгөө худалдаавал тендертэй холбоотой асуудлыг бүх баримт нь ил гаргах хэрэгтэй. Тинүүгоо ямар амлалт өгсөн, ямар гэрээ байгуулсан нэг ч юм нь хэдий ч биднэрт таамаглас өөр юм алга байна шүү дээ. Монголд ер нь бол хөдийгэр бизнес эрхлэгчд гэж нэг тал байгаад эсвэл одоо ус төрчдөг нэг тал байдаг. Өгөөл бас тийм биш. Ер нь бол ус төрчдөө өөрөөсөө бизнесмэнэд байх өөрөстэй хамгийн том бизнесменэд байхгүй. Тэр бүр бид нэр юу явуулдаг юм бэ? Элбэл тушаал тэн багач гисэн альж ху ажил энд яваж байгаа. Тэгэхээр тэр бол херн нэг тийм бизнес эрхлэгчд тустаа нэг юу гэдгийг нийгмийн нийгмийн давхраагаад санаачла гаргаад нийгмиг ирүүлжүүлнэ гэж байхгүй. Би бол ер нь төр өөрөө юс зөөгөө болчихсон төрн өөрөө хулгайч логерчин тийм хүмүүсээр дүүрчихсэн унс орон бол ер нь тэгэл гацаанд ордук тэр жишээг л монгол орноос харжулж байгаа л даа. Иргэд өөрсдийнх нь төлсөн татварын мөнгөөр ниймдээ бий болох, хөдүн цэцгэлэх, энэ бодит өр дүнд оруулах хөрөнгө оруулалтыг хямдг болох хэвээр. Энэ юроос төрийн мөнгө гэж юм байхгүй гэдэг иргэд маань яг энэ нөгөө автобусаас ихсүүлэт ойлгож эхлэсэ гэж би бодот байгаа юм хэвчээ. Төсвийн мөнгөөр хийсэн хөдөө орон нутгтч ба Улаанбаатар отод хийгдэж байгаа Ян дян дян соёлынч гэнүү юуныч гэдгиймүү тийм барилга башингийн хөрөнгө оруулалтуд байдаг. Ер нь бол бүгдийн л үс хэрэгтэй. Ер нь ингээд зах зээл дээр жишээ нь барилга барихдох өртөг өнөөдөр зах зээлийн ханшаар хийд байгаа вэ лээ те. Тэ? Тэгээд харьцуулаад бодход жишээлбэл одоо нэг төрлийн санхүүжлэлээр хийж байгаа 5000 м, 5000 м квадрат талбайтай барилгын яг одоо тэр худалдаа авалтын гэрээгээр тендер шалгаруулад хийсэн үн хід байна. Бүгдийг нь харьцуулж бүгдийг нь одоо хямц араас нь хөөцөлтгөл баг ирэхтэй л дээ ингийн бол тэмч ходоргуус зүйл ингээл газар аваад их нөхцөлгүй болох байх гэж бодож байгаа төр гэж ирэх байлчих хэрэгтэй төр ин готл нэг том юм ба доош ингээл ивэл хайрлагдаг юм гэж үгүй чи битэнд үлчилдэг л байх шүү дээ би бол угн бүр ингээл болตก бол бүөөмөрө гараж чагсагсан тий гэтэл чагсаал хуртал утга утга учир цохон байгалттай байдаг олччил дээ одоо бол үнэн одоо үнэндээ хүмүүсийн байр суурийг нэгтгэж ясаалцсан байгуулнал нь гэдэг чинь бүр хэцүү болчиход шээ. Тоглолт болсон бай. Үгүй харин тийм тэгээ нөгөө хүмүүс яг нөгөө э гомус саналаа нийлээд яг нөгөө зорилогоо тавиад ингэ жагсаж итэл хажууд нэг юм бүр нэг жагсаалыг ингэдэг нэг замбараг уутлуулах утгагүй гутаах зоригтой хүмүүс очиж байгаа юм. Эгөө минь бас их хөрхөрсөнд бас арай дүү мохоо гаргалта болж байна. Яг ингэж энэ хулгай, дээрмиг гаруулаад, дээр нь Монгол улсыг урагшаа нэгч алхах улайгүй ийм өс төрийн хүчин, ийм уст төрчөд хариуцлах тооцох хэрэгтэй шүү дээ. Тэхийн төлөө тэдний эрх мэдлээс нь татаж унгаах хэрэгтэй. Гүрэл хөл өөрийнх нь тэр эрх барьж байгаа намд биднээс хариуцлах тооцохыг зөвшөөрдгөө бол тэгээд тэд нарт тань байхгүй болох хэрэгтэй шүү. Одоо нэг жилийн хугацаа байна бидэнд сонголт хийх. Үгүй ээ одоо залуучууд манг сонголт та хийгээсэ. Хүмүүс одоо уст төрчдө дүн тавиасэ. Сонголтад өтөхтэй оролцоосаа. Сэтгүүлчид твгэл яагаад хуучин автобусыг шинэ гэж ярьсан да хариуцлага хүлэхгүй. Монголын ард хүмүүс бүгд ээ хариуцлага хүсэж байгааг. Хариуцлага гэдэг нь хамгийн гол нь тэр төлсөн мөнгөийг тэр хохирлыг хэн барагдуулах ёстой вэ зүгээр нэг альбом тушаалт нь өөрийнхөө судалыг өгөөд явах биш яг бодит тоогоор хохирсан хохирлыг мөнгөн үнэн дүнээр нь буцаагаад төлөх ёстой тийм л оо зүйлийг бүгдээрээ нүдээр бүлтийлгээ чихэд илтүүлгээ сонсхон зүг аргагүй л байна хүн их үү бодит байв тэр нэг автоусан дээр орсон төгрэг болгоныг буцааад тий татвар төлвчдийн мөнгө өнөөгийн төсв рүү үсэж орсон байх ёстой тэр оролж ирсэн Монголд ямарч хэрэггүй гэдгийг бүгд нэ баталчихсан тэр 600 завтусыг нэг ширхэгч үлдээхгүй буцаах ёстой гэж бодож जैन. Тэгээ тэр үлдлийг хийсэн түүгээр дамжууж хулгалах хийхийг оролцсон. Тэр нь хоёр дараг байноу 20 од альбан тушаалтан байноу толгой дараалан тий эрүүгийн хариуц хөлийг гэж бодож. Би бол залуучууд ирэхэд оролцож ийж арай шийдэл өөр олох олуул гэж найддаг шттэ. Тэгээ нүү залуучууд бол оролцсон гэж би итгэж байгаа. Харин үүгээр оролцсоос Тийхгүй бол нөө залуучуудын ирэх ашиын хүндэтэй шүү дээ. Одоо автобус завж байгаа хүмүүсийн тэ 70 80% залуучд байдаг хэвчээ. Автобусуд яг нэг залуучуудын унаахгүй ойднуудын унаа. Цавча ногоог юу вэ? Ямар ногоонч гинүү? Нэг тийм ногоо автобусны хэрэгтэй талаар дэрагцлаа, баярлалаа. Баярлалаа. Сонирхолтой байлаа. За. За баярлалаа. За баярлалаа. За юм байна. Баярлалаа. Баярлалаа.